За, ингээд нэвтрүүлгээ эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдөр манайд X2 Production-ы хоёр гайхалтай уран бүтээлч маань өрийн дотор влогоороо хоёр гайхалтай залуу жүжигчнийг урьсан байна. Яа, Тэгэл эхлэх юм аа да, яах юм? Эхэлсэн шүү дээ. Эхэлсэн, яваад байгаа шүү дээ. Яа. Өнөөдөр бүгдээрээ эхлэх үү? Юу яа л да? Баясах эхэлсэн юм шүү дээ. Энд Эхэлсэн юм уу? За. Оо, за. За. Өрийн дэвтэр үндэсний влог эхлэхэд бэлэн болсон байна. Цай майгаа Юу тавиарай. гэж эхлэх билээ? Сайн байцгаана уу хүмүүс. Яа. Бэм бэм. Бэм. Хангалцахгүй яг. За, тэгээ манай одоо хошин урлагийн ханхүү болон Тоон рекордсын ханхүү нараа. Мистер G, Мистер C гэдэг. Даруй одоо бид хоёроос 15 15 санжаар өндөр одоо найзууд маань хүрэлцэн ирсэн байна. За, баярлалаа. За, өдрийн мэнд хүргэе. Та хоёр ч гэсэн нэвтрүүлэгтээ урьсанд баярлалаа. Сайхан сайхан юу байна? Өө, ойрын сонин гэвэл өрийн дэвтэр гээд влог өгдөг штэ. Тэрэнд орох гэж өглөө жоохон унтаад тэгэл нэг тийм сонинтой байна Сонин байна даа гэж. Тончхон ер нь тонтороо ер нь жоохон унтах юм уу да. Унтах. Би сая 2 хоногийн өмнө хэнтэй юм шүүсээ. Юу? Өвзийтэй юм шүүсээ. За. Бас унтана лээ. Үгүй, студийн улсуудаар одоо шөнөжин ингэж ажиллачаад орой урт цагаар шөнөжин ажиллачаад тэгээ өглөө даамардаг. Яг тийм зарчмаар ажилладаг улсууд л шүү. Шөнийн амьдрал байна. Тэ. Айгуу сонин. Яг шөнө болохоор ингээд гэхдээ хүмүүс шөнө хоёр төрөл байд юм биш үү? Өглөөний хүн, шөнийн хүн гэдэг юм биш. Би чи шөнийн хүн юм. Цасаа битэр өглөөний хүн те. Өглөөний хүн байлгүй яах вэ? Өглөө жимдээ яваал. Өглөө жимдээ явна. Өргөн хүүхдүүдээ өргөж өгнө, цэцэрлэгт нь өргөж өгнө, аавна. Өнөөдөр юу хичээд байгаа юм бэ? Өнөөдөр би мөр хийлээ. За, шинэ жилийн одоо завсаргүй ажлууд дуусч 12 сарын одоо нүр их ажлууд дуусч 1 сард амрах маягтай. Жоохон бие амрах маягтай. Оо, сайхан амраад байж. Өнгөө Би амраагүй. Өө, яах вэ? Би бол амраагүй шүү. Уран бүтээл IPTV-д байсан уу? Тий, IPTV-д байгаа. Хайрын бэлэг уран сайхны киног. Хайрын бэлэг J тоглосон шүү те. Тий. Манай хоёр. Хайрын бэлэг гээд нэрээ цоо шинэхэн уран бүтээлд бас оролцсон. Ерөнхий найруулагч, ерөнхий продюсер, ерөнхий Бүх юмны бүх юмны ерөнхий одоо Зохиолч. Тий, зохиолч одоо бүх юмны ерөнхий чи одоо цасаа болсон. Би шүү дээ. Гоё гэгээн ямар ч стресс байхгүй, зөрчил байхгүй гоё хайрын түүхийг хийх гэж хичээсэн. Тэгээ J-ийн дүр бол ердөөсөө нэг юм шидтний дүр шиг л байгаа. Тэгээд бас гоё дүр тий. Тэгсэн нөө. Шинэ жилийн үеэр ажил ихтэй. За, өгшөн чамд нэг юм 6 сцен байна гэхээр хүү ямар их юм гээд бүр 6 ихтэй. Тий, 6 ихтэй ёо ямар их юм бэ өгшөө. Гасаач ээ гээд. Тэгсэн чинь харин нэмээд 8 болгож өгсөн. Бас найруулагчдаа баярлалаа. Тий, тэгээд манай киноны дууг бас Jason дуулж өгсөн, Тандартаа бас дуулж өгсөн байгаа. Тэгээд сүүлд нь явж байгаа. Тэгээд клипийг хий гэсэн ч дөө нүр их ажлын хажуугаар бас олддоггүй хүмүүс ихтэй. Бид нар чинь Монголын бас Jackson-тэй харьцаж байгаа хүн чинь олдохгүй байгаа юм чинь нөгөө тий. R&B-гийн бас нэлээн том төлөөлөл тий. R&B урлагийн нэлээн том төлөөлөл дуучингаар киноныхоо дууг дуулуулсан чинь олддоггүй. Гэхдээ тий л да. Уул нь бол жүжигчин нь Тэгэл хичээл дээ. Яг жүжигчин Жавхаа гээд нэг гоё залуу жүжигчин тоглуулсан юм. Тэгээ нөгөө дуучин нь бол олддоггүй юм байна. Джейсон бол Джейсон нь бол олддоггүй. Жүжигчин нь бол хуучны найзууд. Жүжигчин нь бол хуучны сайхан найзууд бид нар чинь. Уран бүтээлийн адилхан мэргэжилтэй мэргэжилтэн, тий. хамт нөхдүүд. А харин дуучнараа бол үнэхээр олддоггүй юм байлээ. Тэгээд тэгээ хаан ч явж исэн, тэгэл оройд уул нэг таарах юм. Тэгээ маргааш уулзъя дахиад яг оройн л таарах юм. Тийм л байдалтай маргааш нэг уулзсан шүү гэл. Тий, уулзсан шүү андаа гээл. 26 онд бас манай Mask Production-ы 20 жил болох гээд. Тэгээд ах нар бас нэг юм бодцсон байна. За, бас нэг дэлгэцийн уран бүтээл, бас тайзны уран бүтээлтэй хамт олонтойгоо 20 жилээ угтвал ямар вэ? Тэгээ үзэгчдээ бэлэг барья гэсэн санаа байна. Манай Reaction Production бас 10 жил. Reaction хэдэн жил вэ? Reaction чи 19 онд байгуулагдчихсан шүү дээ. 6 7 жил болчихж байгаа юм шүү бас. Тий, тэгээд бас нэг дэлгэцийн хөөрхөн бүтээлтэй, тайзны бүтээлтэй болцсон байна тий, бас сайхан байна өө, сайхан байна. Тэгээд амьдрал ер нь өөрөө фристайл. Би өөрөө лайфстайл. <laughs> За, манай хоёр чи та хоёр одоо хэдэнээс хойш одоо нөхөрлөж байна? Манай хоёр чи одоо 10 жилд байсан уу? 10 жилийн нөхөрлөл байсан уу? Гөө 10 жил маран жил. Тэр чинь. Сууйс гүйц гээл байхад л. Тийм, тэгээд тэгэл яах вэ? Эндээс би миний Шилдэг дүрийн уралдаан муралдааны үеэр Гашуун. надаас илүү сайхан залуу яахлаараа хөөцөлт гээл ингээл. Тэ. Хууцаас хамгийн царайлаг нь хэн байна гэж байгаа л те. Тэ яг онилж очиж байгаа л. Онилж очиж Тэ байгаа. онилж очиж байгаа л яг надтай дүйцэхүйц нь хэн юм бэ? Би ха ур чадвар. Ямар балай юм бэ? Энийг дүйцэхүйц нь хэн юм бэ? Дүйцэхүйц нь хэн юм бэ? Дүйцэхүйц нь хэн юм бэ? Би шүү гэдэг. Бүр кофе идэж тавь. Энэ одоо шүүдэг хэн бэ? Өс нөгөө тэмцээн уралдааны явбал хоолоо эхлүүлэх үү? Яа, үлдсэн. Нэвтрүүлгээ хоол ирж байгаа. Ирж байгаа. Ерөнхийдөө ингэдэ бид тэр ингээ өрийн дотрын дугаар зочноо оруулахдаа ерөнхийдөө одоо яг энэ цаг үед хамгийн их одоо мөнгөтэй хүмүүс хэн байна гээд. Аа тэ IPTV за тэгээд шинэ жил мэнжлээ тэгээд хүмүүсийг сонгодог. Тэгээд ерөнхийдөө одоо өрийн дэвтэр гэж байдаг шүү дээ тэ. Одоо гол зорилго маань өрийн дэвтэр байгаа. Өрийн дэвтэр хэр үйлчлүүлжээ бага байхдаа оюутан байхдаа гэдэг шиг. Одоо ч Өрийн дэвтрийн соёл ямар байв одоо тий? За чи сайхан кино урлагийн дээд сургуулийн өрийн дэвтрээр нэг жоохон аялуулаач. Чи ер кино урлагийн дээд сургуульд орохоос өмнө хаана байсан хүн бэ? Би чинь Дорногуйд байсан шүү дээ. Шандад байсан шүү дээ. Шандад өрийн дэвтрээр одоо Өө нэх өр мөр байхгүй би чинь олигоорх ус баяа айгуу айгуу. Өөр тийм нэх өр мөр байхгүй. Юмтай айл хүүхэд. Мал байна уу, мал байна. Тэгэл хот руу орж ирлээ те. Хот руу ороод ирсэн. Тэгэл хотод харин өөр хийсэн шүү дээ. За. Нөгөө нэг КҮЦ-ийн доод талын гуанзанд би чинь юм зүгээр юм данстай байсан шүү дээ. Төлбөр мөнгө өгдөггүй. Шууд ороод хүссэнээ захиалж идээл данс бичигдсэн. Тэгээд цанцаа тэр бичигдлээ шүү гээл. Тэгээд дараа нь тэрийгээ нэг сарын сүүлээр мүлээр өгчт юм уу да нэг тийм. Ядарч мадарч байгаагүй шүү дээ оюутан байх чинь. Ямар ч асуудал. За. Сасаагстай гацтал энэ чинь. Юу ярьсан байхгүй. Асаа маш хүнд амьдралаа ярих гээд байж байсан. Нэлээ хүнд амьдрал ярих гэжсэн чинь би бас гайгүй. Би өөрөө ажил төрөл хийдэг байсан. Тэгээд манай ээж эмч, аав төмөр замын техникум. Чи хаанаас ажил олж байгаа? Аа? Ерөөс бидний үе чинь ажил байдаггүй байсан шүү. Байсан. Яаж? Би бүр Бродвей гэдэг одоо яг Ресторан. ресторан тий. Би бөмбөгрийн биш ээ, Тедигийн хажуу талд байдагт би зөөгч хийдэг байсан байвал яах вэ? Аа. Хэрвээ би гал тогоонд туслах хийдэг байсан байвал яах вэ? Яах вэ? Бэлтгэгч. Бэлтгэгч. Сарын 125 мянгыг бүр гар дээрээ бэлэн авдаг байсан бол яах вэ? Яах вэ? Тэгэхээр би яана вэ? 3 сард Бэлэн мөнгөтэй оюутан байж. 300 мянган төгрөгтэй оюутандаа орно. Өө тийм бага уу? Гэтэл тухайн үеийн чи одоо Хөө яах гээд байгаа юм? Би чи нэгдүгээр курсээ төгсөн гутаа найрамдалд багш болцсон. Найрамдалд багш болсны нэг л шалтгаан байгаа шүү дээ тэнцээ. Байр хоол үнэгүй. А мөнгө өрөг мөнгө бол хураагдана. Зуны 3 сар байр. Зуны 3 сар тэнд байр хоол үнэгүй. Ажлаа хийж байгаад буухдаа 3-аас 4 сарын цалин өф гээд боо. Хэд юм? 700. Тэгвэл минийх 800 байсан байна. Үгүй минийх 300. Тэгээд юу байхгүй юу? Тэр үед чинь шинэ ямар мухай эвгүй юм ярьж байна. Гөөхий 80 тэ Пүүлчиг чинь Хуушуур 100. тэ хуушуур 100, 200 пиршки 100 л байсан шүү дээ. Тийм л тэр үү? чи үед юусэн бэ? 250 болоос хуушуур чи. Хуушуур. За тэгсэн байх тий. Гэтэ ер нь анх нэгдүгээр ангид бол нэг 100 муу байсан. 100 байсан юм аа. 100. Оюутан байхад би бол 500 төгрөгөөр цаддаг байсан. Яагаад вэ гэсэн чинь та чи эртний хүн тийм шүү дээ. Хоёр хуушуур аваад заяа. Нэг худлаа нэг үеийн юм шиг ингээ бас Тэд гуравтай адилхан үе буюу орж ирж Одоо тий бэм бэм бэм. Тэдэн хүүхд сурцсан. Биднээс чинь тий биднээс чинь нэг 60 дээш хүн шүү дээ. Эртний нийгэр юм билээ шүү бас. Тэгтэл эртний эртнийгэд 200 л байсан хуушуур. Тэгээ 200-аар хоёр хуушуур аваад 100-аар нэг мантуу аваад хуушуурныхаа тосыг язгаж байгаад мантуугаа дүрээл идэх. Тэгэл нам болдог гэсэн чинь 500 төгрөгөөр. Сургалтын төлбөр хэд байсан? 450 байсан уу? Хэд билээ? А тэгвэл ойролцоо л байсан юм биш үү? Вэ 4 сая мая хавьцаа байсан уу? Сургалтын төлбөр чинь бараг тийм байсан шүү 400 байсан. Тэгээд нөө нэг засгаас талын нөгчийн мөгчиж гэдэг үлээ. Тийм юм байсан. Аа бас тий шүү. Тий нөө нэг Одоо ингэдэж шүү дээ. Одоо энэ нөгөө эх орны хүмүүст орж ирээд байхаар бид нарт дутуу орж ирдэг шүү дээ. Биднээс дутуу. Тэрнтэй холбоотой байж. Төлбөрөө авцсан шүү дээ. Төлбөртөө эргэлээд хөөрхий. Тийм, нэгээс нь 30 мянган орж ирж байсан. 37 мянга гэж лээ. Тэгсэн чинь тэрнтэйгээ холбоотой байлаа шүү дээ. Тэгээд хэрэгэлцсэн шүү дээ. За өрийн дэвтэрт хоёр бол мэдж байгаа үзсэн те. Аа ерөнхийдөө нэг жижигхэн байнгын үздэг ерөнхийдөө энэ влогийн Аа яа яа. үргэлж одоо мөнхийн үзэгч нь гэж бас хэлж Тийм болно. шүү. Та хоёртаа бас ингэж. Үгүй, Монголынхаа ард Сони юм, нэг өдөр энд сууж явах гэж ингэ суугаад сонин юм хүний амьдрал. Тэ. Энэ Азийн сайхан жүжигчидтэй сууж явах бас Үгүй чи Би орох болчихжээ. Би тэгээ бодлоо. Энэ Азийн Газад гарсан хүмүүстэй ингээ зэрэгцээд суугаад хоол идэхгээ сууж. Гэхдээ одоо би тэр бол бас бодож байна. Тоонтынхныг оруулах гэж их хөөцөлдсөн шүү дээ. Ихгүй байсан шүү дээ. Тийм. Хэзээ тэр вэ? Тэгэлгүй яах вэ? Та нар бол нэг морьсон би ард түмний нүдэн дээр хэлж Ямар аймар би нэг шидэж Та нар бол огт гээд алга болсон. Үнэхээр тоонуудынхан бол тэнгэрийн юм байлээ. За окей. Яаж хөөш баясаа хоёулаа ирэх одоо ороход одоо болохоор хэмжээний зөвшөөрөгдчихөж. Яа. Баярлалаа. Баярлалаа. Гоё ихтэй буянтай нэвтрүүлэг штэ. Энэ анх Цайнаасаа. Хоол ирээгүй. Дөрвөлээс айгүй сайн ярьж байна тий. Ингээ манайхаа энэ нөгөө нэг манай юунагаас гаргадаг мүни гэдэг юугаа. Энэ нөгөө нэг тэр бум ашигтай бактеритай хоолны өмнө уучихад бол бие уучихад бол ходоодыг чинь сайхан бэлдээд өгнө. А тийм үү. Ягаанаас За би эндээс авчи. За. Манай хоёр бас Уучлаарай бид хоёр улааныг уух гэсэн юм аа. Аа. Энэ айгүй гоё. Спонсортой байна гэдэг чинь бас л уран бүтээлч чинь бас хэрэг болно шүү дээ тий. Хой ганц нэг юм тэгээд байж л. А байна уу? Өөр юу вэ? Өөр юунаа байна. Талх чихэр байна. Талх чихэр байна. Оо тийм үү? Талх Оо, чихэр. ямар гоё юм. Хамгийн анхны бэлэн мөнгө гар дээрээ одоо их одоо шокерч одоо цалин цав авч исэн үе юу вэ? Хаанаас эхлэв? Урт цагаан дээр арт зарсан үеэс л эхэлнэ шүү дээ. Арц. Тэр нь 10 жилийн цар чихэр байх уу? Тэгэлгүй яах вэ? 10 жилийн. Тэ? Манай энэ арц хийгээд өгнө. Тэр нэг санаж нэг бүх гутал 5000 зэнг гэл байж идэг байсан шүү дээ. Тэ? Урт цагаан магаан харж. Тэнгүүд бөмбөрийн урд талд гэр нь байдаг цар чихэр. Тэ манайх чи Баян шүнд байдаг гэсэн. Аа за. Тэгээ Баян шүнаас эмээ арц хийж өгөөл. Тэгээ нэг хоёр халуун сав арц явахад чинь тэгээ нэг 50 төгрөгөөр зараал. Аяган 50 төгрөг. Тэ аяган 50 төгрөг. Тэгэл хийгээл сайхан уулгаж шээ. Халуун савтай арцаа хагалж исэн түүх байна. Байхгүй. Би харин яг ээжтэйгээ 15 мянган төгрөгөөр нөгөө юу хичээлийн хэрэгсэл цуглуулад зургийн дэвтэр, элемент, мэлмент юу муу гэл бүгднийг цуглуулад ингэж явж байгаад цүнхтэй юм алдчихсан түүх байна. Тэгээ ээжтэй нэг нэг сайхан гүйлж би ер нь айгуу салан шүү дээ. Энд тэнд юмнуудаа тавиад мартаа явчихна. Би ч гэсэн. Бас салан гэж. Ёстой нэг юмар адилхан юм. Аа. Хэдий өөр амьдралд байсан ч гэсэн хоёр нэг юмар. Энийг нь ойлгоорох ч гэсэн тий. Энэ чинь ойлгоорох. Намайгаа тэгэл энэ чинь аваад Би ч Улаанбаатар хот чинь амьдарч үзээгүй газар байхгүй шүү дээ. Бүх газар нь амьдарсан шүү дээ. Одоо энэ кино үйлдвэрээс ахуулаад кино үйлдвэр, Жоко, хөдөө аж ахуй, багшийн дээд, хороолол, хорооллын эцэс ингээд явж өгсөн. Гэхдээ бол төвөөл бараадсан байна тий бас яг ингээд. Бас нэг Яг бид нар чинь бол яг ингээд яг зах байхгүй. Одоо араа энэ чинь кино үйлдвэр мүлдвэр тий. Би чи хөдөөний яг мэддэг газараар байр түрээслэхгүй нөө мэдэхгүй газараар явж мэдэхгүй юм чи. Багшийн дээд дээр нөө барьцаа авна баримжаа авна. бас тэр өөр газрууд байдаг гэдгийг мэдлээ бас. Одоо ч гэсэн бас төөрөн штэ бас. Зах руу гарчихлаар төөрчих гээд. Төөрөн штэ. Тэр замаар ороод энэгээр ороод тэнд хүрээд ирэхэд л чимэндээ локейшн явуул очиж штэ. Яг мэддэг юм шиг л. Бас төөр. За энд бол арцаар одоо анхны бэлэн мөнгө гар дээр. За чи мойл зардаг байсан. Би чи нөө Шандад байхад юу яадаг байсан шүү дээ. Хөмөл байдаг штэ. Тий. Хөмөлийн чи тий. Хөмөлийн чи ингээ сайхан хэрчээд давслаа дараад хөмөл өөрөө түүнэ. Оо түүчин хөмөл өөрөө түүчин өглөө нь тэр күлтээсээ хар наранд түүж байгаа л тэгээд Шандын багзаал дээр зараал хөмөлөө зараал хаяа ундаа мундаа зарчнаа. Тэр нь хэдэн төгрөг байх вэ? Хөмөл. За хөмөл нэг 500 төгрөг бай хүрсэж исэн юм уу доо. 200 200 ч байсан юм. Нэг барианы шил нөө. Нэг барианы шилтэй. Тэгээд чинь нэг мойл чинь 200 төгрөг гэдэг байсан шүү дээ. Налаах тэр зардаг байсан юм. Тэг хөмөл чи манайх чи тэнд юу Шандын юу багзаал дээр чи мантутай авиргатай бэнтэй шүлж штэ ерөөсөө. Манай хөмөл хийж. Тэгээ манай талигын шимээ чинь тэнд хуушурыг зардаг. Тэгэн гутал тэнд чинь ийм жоохон бизнесмен марк нэг барианы шилтэй юм мум те. Тэгээ нэг ундаа мундаа цехээс тэр чинь 50 төгрөгөөр аав. Тэгэн гутаа 100 гар дээрээс зарахад 100. 80 илүү 100-гаар л зарсан. 100 штэ. Юу гэж бөглөө зөгтөө 80 руу унахгүй шүү дээ. 80 руу юу ч ханшаа унахгүй штэ. Юу ярьж чинь тий. Тэр чи ясан дээр вагон руу үсрээд ороход бас зарим тохиолдолд 200-аар зарна бас тэр чинь. Бизнес гаргаж. цус гаргана. Тэгээ 100-аар зарсан гэд хэлчин цаашаа. Улаанбаатараас одоо ингээд замын өдөр рүү явхад чи вагон яг Шанд дээр нэг хэдэн зогсдог шүү дээ. 30 минут уу? Тий. Хуучин чинь янз бүр байсан маа, нөгөө хуваариуд нь хуваариудаасаа болоод тэгээд нөгөө нэг яг эд том ах нар чинь нөгөө нэг юм пүүгээ мүүгээ чирдэг мэрдэг байсан ш. Тэр үед чинь яг ингээд нэг юм нусан жоохон эндээ ингээд за тэгээд нэг юм таавчиг углаад атгацсан. Хөлөөрөө авч явж атгацсан. Тэгээд так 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 гэж авирж гараад вогоо могооны юм гял цоол моолоо зараал сар бар. Чи хоол хаалгаар орох зай байхгүй. Бороодан уч нөө тухайн үед чинь бид нарыг бацаан баг чинь вогооны хүүхдүүд ихтэй байсан. Мань нэх ялгархгүй ш. Тэгэл шил милээр ингээл зараал ямар ч байсан. Нарийн шилээр зараад. Хонин гүргүүл хийгээл хотын хүүхдүүдэд динозавр штэ өгшөө ингэж зараа. Тэгээд энэ ямар гоё наймаа гарч ирвэ те. Өө тэр чинь гоё ингэн заяа. Одоо бичил динозавр гэж. Аа тийм барины шилэнд хийж байгаа. Тэгэл ингээ хараад ингэхэд чинь арай нэг юм гинэн нүдтэй янзган нүдтэй хүүхэд таарна штэ. Хаанах юм өгшөө гээл тэгэл биш мандан динозавр байгаа штэ өгшөө гээл. Тэгэл динозавр болгоо зарчин. Зонин гүргүүл чи хаасаа. Бол үнэхээр том Чиний нэг динозавр хэдтэй байсан юм бэ? Нэг динозавр чинь 500 төгрөгөөр явчих. Хүмүүлээсээ барины шилийн хүмүүс шиг байж тээ. Тэр чинь Хүмүүс их ажил болохгүй. Ажил болохгүй шүү дээ. Тэр чинь ингээ хүмүүлэнд явж явах таасаг онин гүргүүл явж байгаа юм чинь. Тэр чинь зүгээр ингэж байгаа сүүлэн дээрээс нэг дараал ингээд авчиж дээрээс. Ямар ч асуудал. Динозавр. Динозавр. Тэгээ аягүй их динозавртай. Наа чи араа говьд ийм динозавр чи зарим Чи динозавр хаанаас үүссэн? Динозавр хараа говьд тэбүү. Тэгээд явчих. Тэгээ зарим нь динозавр минзавр гэж явуулж байсан. Заримд нь бол наа чи яг хонин гүргүүл гэртээ тэжээвэл аймар гоё байдیں۔ Наа чи ингээ бүжгэлдэг байхгүй гэж. Бүжгэлтий наа чи одоо ингээ хараарай. Сүүлээ ингээ тк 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 ингээ хураа тк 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 тайлна гэ. Тэгэл жоохон тамхи мамхи аманд нь зуулгачихдаг штэ. Тэр хонин гүргүүл чи ингээ бүжиглэж чаач манараа. Оо тийм үү. Тэгж үзсэн үү? Тэгж тоглож байгаа үү? Тийм үү? Би чи говьд тийм юмар тоглож байгаа шүү дээ. Одоо ийм аккорд зуулагчтай юм уу те? Тий. Өөр тоглох юм байхгүй чи. Тэгвэл тэрэндээ манарж яах уу? тий манараад нөгөө чи манараад ингээ бүжиглэдэг байхгүй. Тийм үү? Тийм шүү дээ. Чи нэг тэгж нэг бүжиглүүлээч нэг тэгж байгаа. Би маань чам говь дагуулж байгаа. Одоо хонин гүрвэл харин барьж чадах нь үгүй юу? Одоо гүрвэлээ барьж чадах. Тий гүрвэлээ баригддаг. Тий баригддаг гүрвэл гэж байхгүй. Бацаан байхад бол хоп хоп шүү дээ ерөөсөө ингээл авчин тэгээ өзүүнээс. Хош. За тэгвэл зэ мэргэжлээр олсон. Одоо анхны одоо гар дээр барьсан бэлэн мөнгө ч гэдэг юм уу одоо их орлого. Одоо кино жүжиг хийцэн улсууд. Би чинь болохоор нөө бүжигчин байсан шүү дээ. Аа үгүй юм байна хөөе. Дуучин байсан шүү дээ. Бас 10 жил байхныхаа. Үгүй хүүхдийн ордны тий 10 жилийн. Чи багасаа хүүхдийн ордон. Хүүхдийн ордны дуулагч чи одоо цасаа хүүхдийн ордонд аа ингэсэн воо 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 гэж явж байхад нь шандын багзаал ундаа мундаа байсан. Хонин гүргэл мөргөл. Нөгөө динозавр бизнес цэцэглүүлсэн явж байгаа шүү дээ. Йоо. Тэгэхэд тэр чинь нэг Чингисийн Монгол Монгол. А тэр чинь мега байхгүй манай флашийн мега эднэр штэ. Миний Монгол гэхэд нь бид нар ард нь нөгөө нэг аягүй олон хүн зогсож Миний Монгол гэдэг нь би ард нь нөгөө вокал хийж байгаа нь би. Хор. Би Чингисийн Монгол гэхэд би Чингисийн Монгол гэж зогсдог нь би. Дөрөрөрөө дөрөрөрөө дөрөрөрөө. Тэгээ одоо манай нөө Үртөрөөгийн шинэ байна. Манай флаш хамтлагийн Мега Нанда за манай энэ Галагийн Ану за тэгээд одоо энэ Ундика гэл Тий. Ундика байсан. Ундика байна, Нима, Содо гэл манай найзууд байна дөө. Одоо энэ манай энэ шинэ үеийн Ганзаа байна шүү дээ. Тий. Тий, Ганзаа бид ч юм уу нэг хамтлаг байлаа шүү дээ. Ганзаа хоёр. Тий, Ганзаа Өлзий бид гурав нэг хамтлаг байсан. Свело гээд алтан хараацай гэсэн үг л дээ. Аа. Ямар гинэ? Ямар хамтлаг гинэ? Наа чи Аристо. Аа, Тэмдэглэж авмаар нэр байна. Манай хамтлагийн уран бүтээлс YouTube-д байгаа юу? Аа, байлгүй яах вэ? Аа, тухайн нөгөө нэг салхи хамтлагийн нөгөө нэг харин тухай би яримааргүй байна. Харин өөрийнхөө бодлыг хэлмээр л байна гэд. Энэ дууг хийсэн одоо яг хүмүүс дээр бид нар өгж мөнгө төгрөгөө төлөөл хүүхдүүд 50 50 мянган төгрөг нийлүүлээл 100 150 мянган төгрөгөөр бид нар ээж аваасаа л гуйж байгаа шүү дээ. Тэгэл очиж дуу хийлгээд өглөө таны өрхөө татгаад үрээр бусан хэрүүгадаа цавцаж энэ хоёр дуу өөр байгаа. За чиний мэргэжлээрээ одоо олсон анхны цалин. Бид нар чи ангиар нэгдүгээр курст төлөө тоглолтоор яваад зүү хараад тоглолтоор яваад жүжиг үү? Хошин ошин юм хийсэн шүү дээ. Шоу entertainment. Шоу entertainment зүү хараад цүнш авсан шүү дээ. Ямар гоё юм. Тэгээ ангиараа очиж тоглолт хийгээд Хүний хэд хэдтэй боохоо. Аа бас тэр чинь бас тун давгүй мөнгө кэштэй шүү. Бас хурган кайшлцсан буусан ямар. Тэгээ одоо нөгөө хүүхэд хэдэн мянга, том бүгдээр хэдэн мянга ангиараа шоудалсан л даа. Өөр наагаагүй те. Гэхдээ тэрүүгээр хамгийн анх ч би бодохдоо тэрүүгээр л хамгийн анх урлагаар орлого олж исэн болов уу гэж. Тэгээ бид нар давраад маргааш нь дахиж тоглоно гэж зар тараагаад гурван хүн ирсэн байдгийн. Үзэгчдийн хүсэлтээр. Тий. Яг хэн хүсэв? Тэгээ бид бас Энэ аягүй муухай үг тий. тоглолт Яг хэн хүсээд байгаа юм бэ гэ те. Хэн хүсээд байгаа юм бэ гэд. Хэн ч хүсээд байгаа тий. Аягүй гоё тоглолт болсон байлээ ш. Тэгэхээр нь шинэ тоглолтоо дахиад тавих уу гэж тавьж байгаа юм л да тий. Ер нь бол тий ер нь гоё тоглолт боллоо шүү дээ. Тэгээд хүмүүс ч гэсэн аягүй хэл ам сайтай байгаа даа. Хэдүүлээ тэгвэл дахиад тоглох уу гэд. Тэнгүүт үзэгчдийн хүсэлтээр гээд тавьчихлаар хэн хүсэж байгаа гэдэг үг тэндээс гараад ирэхлээр аягүй эвгүй дээ. Йоо. Тэгээ бид нар чинь нэг яасан. Манай ангийн хүүхэд зүүн хараад байдаг. Тэгээ зүгээр бөөнөрөө гэрт нь очиод Тулчна. Ичгэчгүй санаа зовгочгүй гэрээр нь сайхан зулж идэж уучгаал тоглолтоо хийчихээд ичгэчгүй тэндээс орлогоороо шоудчихаад Улаанбаатарт буучих шүү дээ. Ямар ч Бас та чинь гоё л юм. Оюутан бэлэн мөнгө. Тий. Гар дээр авч. Бэлэн мөнгө. За, нэг тэнцээ явуулчих. За. Мэдээ те ялагдсан өрөө дарна. Та хоёр нэг тал, бид хоёр нэг тал заа. Ингэн. Одоо өнөөдөр сонин байл да. Та хоёр нэг тал, бид хоёр нэг тал. Арын өөрөөр зөргөө өтөр нэг тал, хоёр нэг тал. Юу ч яриад байгаа те. За ингэн заа. Юнагийн одоо энэ үйлчлэж байгаа хүмүүс дундаас нэгэн хүнийг сонгоод дөрвүүлээ очино. За. За нэг бүсгүй дээр очиод тэгээд нэг нэг үсэг авна тухайн хүнээсээ. За одоо чамд С, энд Б ингээд өөр өөр үсэг өгөнгүүт тэр үсгэндээ зориулсан дөрвөн мөрдийг тэр бүсгүй хүнийг магтан дуулсан дөрвөн мөртийг зохиогоод тэгээ нөгөө эмэгтэй байр эзлүүлнэ. Нэг нэгт нь, хоёрт нь, гуравт нь гээд. Нэг л эмэгтэй сонгох юм уу? Нэг эмэгтэй сонгоод. тий нэг эмэгтэй. Нэг эмэгтэй зориулж дөрвөн өөр өнцгийн дөрвөн өөр шүлэг зохиох байхгүй юу? Ван Дам бол тийм ээ. Тий. Тон Трикосны зүгээс бол аймар юм орж ирэх байхаа л гэж. Чи ядах уу? Угаасаа наа чи өөрөө үгээ бичдэг хүн чинь тэгэл. Тэгээ ядч хоёулын хэдэн төгрөг нь хаа юм дээ гэж. Чи ч нэрээ Тийм ээ. шинэ үеийн бүх үгийг бичдэг байсан тий. Үгүй шүү дээ манай Ганзоо бичнэ. Ганзоо бичнэ. Тэгээ бас Жээ бичдэг байсан гэсэн юм. Бичдэг байсан юм аа. Наа чи шинэ үеийн буян нэмэх гээд алдартай. За яшиг яшиг. Ганзаа чинь даш дондог. Үгүй юу лээ? Ганзаа. Ганзаа. Манай Ганзаа чи бичнэ. Ганзаа мундаг бичнэ. Тийм цаач. Нацаг дорж. Нацаг дорж. Даш дондог гэдэг. Даш дондог гэдэг шүү дээ. За тэгвэл очих уу? За би яваад нэг оролцогч болоод ирье. Гэхдээ одоо энэ хоол идэж байгаа улсууд байгаа учраас эвтэйхэн гуйгаад нэг оролцогч болоо. Та гурав юмаа бодоо байж. Тэхүү. Би болоод ирэх үү? Би болоод ирье. Яах юм бэ? Бид нар энд сууж chill chill chill. За энэ ч одоо баах улсууд. За эмэгтэй хүнээс гуйя даа. Энэ чи олоолаа сууж байгаа. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Өдрийн мэнд төргий. Бид хэд энэ Юна ресторан дээр энэ өрийн дэвтэр бичиж байгаа. Тэгээ манай өнөөдрийн зочноор болохоор Цасаа Жэс хоёр орж байгаа байхгүй. Тэгээд нэг өөрөө нэг хэрвээ яг хоол нь гарч амжаагүй байгаад нэг бид гуравт нэг нэг юм үсэг өгөөд өгөөч тэхүү. Болж байна уу? За тэгнэш. За сайн байна. Шууд шууд. За сайн байна уу? За энгийн заяа. Хэн блэ? Угнаа. Угнаа. За угнаа. Угнаа, угнаа. За ингэн заяа. Манай одоо өрийн цэцэр влогийн одоо оролцогчоор манай Ж Цасаа хоёр оролцож байгаа. Тэгээд чамаас гуйх гуйлт байна. Тэр нь юу вэ гэхээр бид дөрвт нэг нэг үсэг өгөөч. За. Одоо жишээлбэл тэр үсгийг тэр үсгэнд тааруулж бид дөрөв одоо юу яая? Шүлэг. Одоо шүлэг магтан дуулъя чамайг. Дөрв бити Хөш юу вэ гэж бити оролцогчийн чихэнд юм яриад бай. За. Баясаа тия. Би наа гэсэн татэн шүү би. За бэлэн үү? Бэлэн. За. Жээ битээ. За хэн Тэр үсгээр нь эхлэх юм уу заавал? Жээ загаараа эхлэх үү? Буцаад бити яваа. Үгүй одоо За Ж эхлэе зэ. J J B C B Цасаа. За, Тэгээ. За. Та хэдгээс нэг онцгой дүр. Онцгой. Нохойтой дөрвөн танк. Өөр дөрвтэй юм юу вэ? Эвтэй дөрвөн амьтан. Эвтэй дөрвөн амьтан. За за тэгвэл нөгөө нэг тагтаа гээд та Т үсэг. Тагтаа. А Тэгээд а эндээс юм уу? А тэгвэл Т үсэг юм байна. За. Т. Дараагийнх нь сармагч байдаг лөө. С. Үгүй шууд өгөө тэгэж бод. Бити тэгэж бодуулаарай. зэ. Наад чинь зохиоч шүү. Бодно шүү. За одоо би шууд тэгээд шууд шууд уншина шүү. Бодохгүйгээр. Тагтан дээр зогсоо чиний тааламжтай сайхан царайг харахад. Талын цэцгээс өөрөө танхил биш юм шиг санагдана. Яа! Ингээд дөрөв мөр. Йоо ёо. Наа чи чиний дараагийн дуунд бараг орно доо. Танхил биш. Тагтан дээр суугаа гэж. За. Дараагийн Йоо, дараагийн зүйл эс. Эсэ. ИВД ИВ. Сарны гэрэлд чамайг харахаар сайхан төржээ үнэхээр. Саруул талаар чамайг дагуулад. Савангийн хүн. Хөөстөө саван болгоод Болгоод хөөрхөн нүрийг чи угаана. Угаана даа. За, саруул талаар чамайг дагуулад санаа амар алхагсаа гэж. За, бас болж байна. За тэгээд угна те. Угна бид дөрөвт үнэлгээ чи өгөх юм шүү зэ. Тэгэхээр шүлгэнүүдийг гоё. Нэг тэн, хоёр тэн, гурав тэн гэдэг. Йоо бас. За дараагийн. Ойлгомжтой. За. Оо юу лээ дараагийнх нь. Хөөе хөөе хөөе. Дараагийнх нь Баясаа. Амьтнаар явж яваад юм. За зэ. Зэ. Заримдаа би чамайг хараад завсаргүй зүрх минь догдлох юм. Зайлшгүй чамтай уулзмаар байгаа ч гэсэн заримдаа бас ажил маань болохгүй маа. Яа юу ч яриад байгаа юм. Ямар зүгтэй. Ямар сонин шүлэг вэ? Энэ чинь зүгээр ардаа би надаа абсурд маягийн те тийм нэг юм Пост модернизм. Тий энэ ойлгох уугнаа бол ойлгоно. Тэгснээ араас нь тэгэж ороо зайлаач. Зайлаач гэх чинь. Зам дээр чинь тий. Зогсож бай. Заалдаа л гэлээ. Бас драмын театрт байсан л хүн дээ бас тий. Ингээд ороод ирж байгаа. Зайлаач. Зайлаач гэх чинь би заал гэж хэлсэн дээ. За бусаад. За гэ. А? Гэ шууд явсан. Гар чинь ямар булбараа юм бэ? Уугна. Йоо. Галуу шатай юм уу да? Галуу яасаа. Гэхдээ тийм үг байдаг билүү? Галуу шатна. Галуу шутай юм уу да? За цааш нь. За цааш нь. За гар чинь ямар булбараа юм бэ уугна? Галуу шутай юм уу да? Йоо. Гудамжаар гурвуулаа болж алхвал ямар вэ? Яриад байгаа мó? Бичээд байгаа мó? За гэлцээрээ дөрөв дэх мөр. Байж л да. Гудамжаар гурвуулаа болж алхмаар юм уу? Гудамжаар гурвуулаа болгож алхмаар юм уу? Гунгасан. Гунгасан хоёр гунгасан гунхаал гунхал гунхил да уугна. Гунхагтаа гэж. За дууссан. Ямар балай үсэг өгд юм те. Үгүй шүү дээ. Гэ чинь хамгийн гоё те. Гоё шүү дээ. За. Джейсон битерт бол нэрээ үнэхээр За, crazy байна. Гудамжаар голийсэн сайхан чиний минь гэж явж штэ. Голийсэн үү? Гойлог сайхан би чинь голын хэрэг дээр харж явах та. Тий, эвгүй юм байна. Зүгээр ээ гэ үсэг хамгийн амар. За одоо Тий, би чамайг гоё хэллээ шүү дээ. Гудамж чи юу вэ? Галуу шүүм шүүм чи бүсгүй хүний чи Энэ чинь юм эрх танхил гомдсон ийм хөөрхөн охины чинь галуун шудаа гэдэг байгаа. За За уугна. Үнэлгээнүүдээ. Одоо за 1 2 3 4 гээл. Ингэж 5-аас 1-ээс 5-ын хооронд за оноо авах юм байна. Тий. За Джейсон. Үгүй энэ хамгийн сайн энэ байла. 1 тэн, 2 тэн, 3 тэн, 4 тэн. За 1 2 3 4. Мөн үү? Галуу нэг гай боллоо доо. За нэгт орсон шүлгийг дахиулъя. Энийг бичлэгнээс авчаарай. Тий. Нөө шууд хэлсэн болохоор л. Тий шууд зохиох хэрэгтэй байхгүй тий. Чи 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 галуу хошуу чамайг дөрөвд орууллаа за. Уул нь галуу хошуугаал татсан бол чи бараг хоёрлууч орох байсан шүү. Болио зан гаргалаа та. Гунигтай л байна да уугнаа. Гомдож байна. Хүн сэтгэлээс гомдож байна. Гомдож байна. Гайтай чинь боллоо доо. Ганцаардаж байна. Тий, ганцаарч байна. За. Гар минь халаас руу. Би явъя. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа уугнаа. Сайхан хоолоорой. Баярлалаа. Йоо хоол идэж байхад навцраад бүр. Удлаа да чи удлаа. Уур минь ч бас хүрлээ. Урам маань ч жоохон хугарлаа. Уушиг маань жоохон савсаалаа. Өлсөж байна би өлсөж байна. Өөрийн эрхгүй өлсөж байна. Өөх минь хүртэл хасагдаж байна. Өр зүрх минь шаналж байна. Яа одоо Өвчин тусвал яана? Өлсөж байгаад би өвчин тусвал яана байна гэж тэ. Айда энэ газан плетэг гэж үү? Арай л аюултай эд биш гэж үү? Аймар дэлбэрэх вий дээ. Алив ахиад нэг наадхаасаа хийгээч. Өвчтэй болсон чинь. За гоё. Гоё хүмүүс оржээ өнөөдрийн дугаартаас. Яа, энэ дугаар инээсээр таарах хүмүүс. Энэ дугаар залах байхаа. Та хоёр оролцогч болгондоо ингэж хэлдэг үү? Тийм муу санаатай болсон. За, өнөөдрийн манай одоо дугаарт Юна ресторан орж байгаа. Юна ресторан 6 дахь дугаар дээр орж байна. А Юна рестораны өвлийн меню гэж гарсан байгаа. Тэрүүгээр одоо хоёр зочтой зайлъя. Өөрийн гэсэн ресторантай хүний зүгээс амсаж үзээд та үнэлэл үнэлгээгээ хийгээч. Одоо сайн гээ хэлчихэж бас болохгүй. Өрсөлдөгч. Муу гэ. Муу гээд хэлчихэж бас болохгүй юм. Би дугаа байвал яадаг юм бэ? Би ер нь үнэлэхгүй байвал яах вэ? Дэмжин ажиллагч байгууллага Юна Солонгос хоолны сүлжээ ресторан. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагч Жаргал мэдрүүлэх төгс зохицол Анус Tasty Cheese Platter. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Арвижих ерөөлтөй цагаан сар талах чихэр хувьцаат компани. 네, 50자 돈. 형님 이거 전해달라고 하십니다. 바다는 어디 있어? 몽골 사람이요? 네, 몽골 사람. 몽골 надад туслаач. 이 사람들은 누구야? 제 동생 좀 데리고 가야겠어요. 이제 그만하세요. 점심은? 인간은 항상 사소한 실수 때문에 죽는 거야. Цаана хоёр монгол охин байгаа гэж хаа. 근데 지금 씨발 뭐야? 3 хүн хараар ажиллажээ. Бурхны визтэй хөгшин гөлөг. Монгол руу чи зайлуулж чадна шүү. Би чи хууль цаас тоглосон байгаа биз дээ. Цагдаад нь хэлчихье. 다 끝났어. ичко. Бэй. Нийт орчилд. Бүжиглэж л та. Шаардлага гарвал ширээнд нь жахаа сууч л та. Эхнэр болж байгаа сонин аж юм аа тийм. Газраас ч өрмөө хийж байгаа. Атаархаад байгаа юм ааш. 몽골 여자들도 같이 간다. 뭐야 이 새끼들. 몽골 형사들이라고 들었습니다. 예. 씨발 뭐라는 거야 이게? Одоо намайг дахиад охин авч ирсэн. 몽골 밴드인데 인기가 좀 있습니다, 형님. 예, 시장 바닥에. 어머님이 마음처럼 Аслан энэ юм нөгөө цагаан махны хагалгаа хийдэг болов. Нэг орчуулъя. Эхнэр л мөнгө явуул гэдэг болохоос энд хоёр 당신은 독특하게 태어났네 오지 마라 이거. 어? 이게 지금 몇 번째냐? уучлаарай. Амар лугаа, амар лугаа. 못 믿겠어. Энд барьцаалсан байна гэдэг. Миний дүрмээ яаж вэ? 3 сараар ирсэн монголчууд ийм хогийн юм боддог байхгүй юу? Эрхэт төрийн. Эрхэт төрийн. Сүлдэн цагдаа. Сүлдэн цагдаа. Би цагдаа. Би цагдаа. За. За, нэвтрүүлэг маань үргэлжилсээр байна. Манай За, тэгээд Баясаа нөгөө влог эхэлж байхад амар сүртэй хэлдэг. Сүүлийн үед бас жоох өөрөө бас ичг маягтай болчиход байгаа юм. Би чи амар олон хүмүүс сууцсан. Байн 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 гэхлээр бүгд нэрх гэ. Содон үг л дээ. За, хоёр дахь хэсэг та бүхний хүсэлтээр тэвг. Ээ бурхан минь. Тэвг тоглож одоо динозавр зарж байсан үед тэвг тоглоод байлгүй. Муу муу муу. Байхгүй муу байхгүй. Би бол өстө тэвг үзээгүй. Ер нь бол их ховор үзчихсэн. Хүүхдүүд тэвг тоглож байхад би чи нөгөө нэг ундаа динозавраа бас нааш нааш аах вэ хүү гэ. Тийм бодоод байж лээ шүү дээ. Та бол жинхэнэ тоглож байсан уу? Тоглож л байсан. Тэгэхдээ одоо 20 жилийн өмнө. За. Баян өшөөний эцэс. За, ингэж шүү заяа. 50 руу уралдана. За. Дөрвөөс 50 хүрээд тэгээд дараалж 2 угсрааж хожино. 50 дээрээ юу? 50 дээрээ. За. 51 52 дахь нь 2 угсрах нь шүү дээ. Ааха. За, одоо ингэж хөө. Ингэж явна гэсэн үг заяа. За, хуруудаад дийлсэн эхлэн заяа. За. Дийлсэн эхлэн. Тэгээд одоо Засаа дийлсэн бол Засаа явлаа. Зоригоо явлаа. Жеси явлаа. Тэгээд тоон дээр нэмээд яваад ирсэн. Өөрсдийнхөө тоон дээр нэмээд явчихна гэсэн үг. За. За, За 50 хийсэн. Түрүүс 50 руу хүрсэн нь 55. 50 хүрээл тэгээд л 2 угсарна шүү дээ. Засаа нэг хийгээл 50 хийх. 3 Чү. Чү. Угсрагч нь хэдэн оноо хийлээ? Хуруу муруу. Хамаг юм даа бүр нэг шидий болсон. За. За. Угсрагч хэдэн оноо хийдэг лээ? Угсрагч 10 байдаг шүү. Төгсгөл дээрээ л хоёр угсрах шүү. Тий. Тэгэхээр энэ 50 50 шүү. Аа ингээд 50 юм бэ те. 50 удаа л хийнэ гэсэн үг үү? Энэ одоо ямар олон өнгийн юм гараад ирэв вэ? За. За. Би чинь ямар нэртэй хүн юм бэ? Аа. За. А бас юм уу те. Салхи яадаг штэ. Инглээр яа дээ? Инглээр. Аа. Инглээр яа дээ? Сайн нэрвиз юм уу? Үгүй. Аа. Нуугаад байгаа бол тоо. Ингэж ингэж алдах байт. Ер нь орсон зочин ялагдсан удаа байд юм уу? Байлгүй. Ялагдсан удаа байд юм. Байлгүй. байгаа. Бид тэр чинь. Тийм үү? Тийм шүү дээ. Хаяа ялаг. Сая Сэлбаатар таарна ялагдлаа шүү дээ. Тийм. За. За. 1 2 3. Явчлаа. Дамжигнаа л гэсэн юм явчлаа. 3. За 3 шүү. 3 шүү. Би ч одоо бүр байх. Хөнгөн байна. Туглах шүү. 1 2 3. За 3 зүрсэн. За 3 3. 3. Би юу? Аа. Ээ бурхан минь 4. Харин тийм. Ядаж 4 4 гэсэн. 4 5 5. За. Сүүлийнх нь жоох урлагийн Манайх чи 3 4 5 6 7 7 8 8 9 10 11. Ойлгомжтой үстэй. Хэд хэд удаа орлоо? 5 тий. 50 рүү штэ. 5 тий. 50 рүү. 6 7. Тэвг хайцсан бэ. Манай хэд лээ? 11 11 7 шүү манайх. 12 13 13 13. Манайх хэд ээ? 7 7. Өөрөөсөө тоог шээжлээ. 8 Тэгнэ би яг ийм. 13. Тэрний бөглөө шүүрсэн бол 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 Ингэж авч байгаа. 25 26 27 28 29 30 30. Манайх чаа 23 те. Хэд лээ? 7. 7. 8 шүү дээ. 8 шүү дээ. Чи нэг хийгээл алдсан шүү дээ. дээ. 8 9 10 11 12 13 14 15 16 17 19 20 21 22 23 24 25 26 27 Хичээл юм шүү миний. 2 30 30. Эхнийх зүгээр трейлер хийсэн байх те. 31 шүү. 30 Аа? 31 зүгээр трейлер хийсэн байх те. Трейлер байна. Тийм байна. Чи Бас хэдлээ. чи л багаа яа шүү. 30 30 юм уу те? Аа. Аа? 31. Энэ 31 юм уу те? Аха. 31 32 33 34 Хөөе би ч бас хийчихээр юм шүү. 34. Манайх 30 байгаа шүү. 31 байгаа шүү. 34 болгочих. 1 2 34. Йоо, болцоо. Манайх 34 тий. 34. 35. Тэгээ өмөд бариад алах 37 38 39 40 41 42 43 44 45 46 47 48 49 50 Угсар 1 Йоо. 2 хийцээ. За. Аймар юм байна энэ. Хүнийг чинь настай хүн гэж хэлж болж. Аймар юм байна штэ юу. Настай ч гэсэн. Настай ч гэсэн юу. Золиг юм аа. Тэгээ өнөөдрийн дугаарт Тэвгний манай хоёр 31 одоо хоёр ч тэмцээнээр өрсөлдсөн боловч Боловч Хотлоо энэ хоёр эрэхтэй зүгээр ялагдчихъя, үрд арчээ гэж ирсэн баг. За тэгээд аа боллоо те. Тэрийг мэдчихв үү гэж. За зочдынхоо бэлгийг өгч. За тэгээ. Юна ресторанаар өнөөдөр одоо 19-ийн Крокусын хажуу талын номын доторх Юна ресторан шинээр нээгдсэн байж байгаа. Тэгээд гэр бүлээрээ Юна ресторан 100 мянган төгрөгөөр сайхан үрчлүүлэх. Оо за баярлалаа. Өгч байна. 100к те. Тэгээд за энэ нөгөө үүний Чи мандаа нөгөө нэг өгнө гэсэн 80 нанс өгч. 80. За хүүхдүүд За баярлалаа. Чи 20-нд кофе авчаад тэгээ үлдснэ. Тий. За баярлалаа. Зүгээс өгч байна. За тэгээ явах уу? За явах уу? Явж. Хүн амьтны үл Аль зүг рүү явах уу? Тэгээд Ямар вэ? Аль зүг рүү явах уу? Та хоёр л шийдтээ. Одоо тэгээд та хоёр чинь ерөнхийдөө энэ Хоёр юм өрийн юм багц юм одоо лист байж байгаа шүү дээ. Багц. Тий. Бид хоёр бол та хоёрыгаа дагаж явж байгаа л энд дэлгүүрээс энэ өрийг даръя гэж тэгэх юм бол бид хоёр Инг гэвэл хоорондоо яг ингэж гялсны хуралжаа тэгээд дарчээ. Инг гэвэл инг. За окей. Тэгээд тэгвэл хөдөлцгөөе тэгээд ямар ч байсан өрийн дэвтэртэй дэлгүүрлээ. Дэлгүүрээ хэдүүл олчоод тэндээ уулзъя. За тэгээд. Дэмжин ажиллагч байгууллага Юна Солонгос хоолны сүлжээ ресторан. Нэвтрүүлгийн дэмжин ажиллагч. Жаргал мэдрүүлэх төгс зохицол. Анус Tasty Cheese Platter. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Арвижих ерөөлтэй цагаан сар талах чихэр хувьцаат компани. За өрийн дэвтэр үргэлжлүүлсээр байна. Яа. Одоо энэ хүн барьдаг болсон. Би чи инглээ бид тэр чиглэлээрээ дуу орж байгаа нөх хүнээр үр даруулах болохоор дуу ороод өөртөө дарах болохоор жоохон өрийн дэвтэр үргэлжлүүлсээр. Дуу харин Дундуу. Манай хоёр сая наашаа ирж байхдаа аймар юмтай нүүр тулжээ тий. Тэгсэн. Яасан? Баясаах түрүүлж очиод локейшн явуулсан чинь локейшны дагаа яваадсан. Наад руугаа баруун. А тэгээд зүүн. Зүүн а тэгээд наад уул руугаа өсөх юм байна. Одоо баруун гэсэн чи хахаа гэсэн хашаатад харсан. Мухар удамш юу ч Шууд мухар тулсан чинь хашаан дээр хаахаа гэж. Энийгээд За бид дөрөв явсаар бүр нэгдүгээр уурлын дээшээгээ дэнж рүү өгсөө дэнжээсээ нилээ явсаа тий. Дэнжээсээ бас нилээ яваад нилээн одоо гэр орол дунд орж ирчээд байж байна. Тэгээд ямар ч байсан явж явж байгаад энэ эко бүрд гэдэг хүнсний дэлгүүр дээр ирсэн байж байна. Тэгээ хамтдаа оръё. Тэгээд ингэн манай хоёр ерөнхийдөө дөрвөн болохоор хоёр үр дарна. А гэхдээ хоёр өөрсдөө тэд хуудасны тэд айл гэж заана. Рандомоор. А тэнгүүтээ тэр айл 50 мянга байна уу, 5 мянга байна уу, 500 мянга байна уу тэгэл шууд. Одоо яах вэ те одоо дараа явна гэж юу? Өртөө ичиж хүний үр дараа явж зөв үү зөв үү энэ хүний амьдрал Эхнэр уурлах үү гээд. Эхнэр ёстой уурлна. Өөрийнхөө урыг яа гэж яаж те. Тий. Хөш панаа нэвтрүүлэг манайхаар айлчлал яа. За тэгвэл хамтдаа орох уу? За тэгээ орцгооё бүгдээрээ. За орцгооё. Сайн байна уу хчээ? Сайхан үлдэж байна одоо. Сайхан. За эко бүр дэлгүүр. Аа за энийг юу чи чи санаа зовхон байхгүй айх юм байхгүй энэ айл юм. Аа эко бүрд гэдэг дэлгүүр. Тийм юм уу? Аа. Тэгээд их чи юу байгаа юу? Би тэд өрийн дэвтэр явлаа гэсэн гадаа хүйтэн байна. Өрийн дэвтэр явлаа гэсэн явж байгаа. За. Аа тэгээд нэвтрүүлэг байдیں۔ Тэгээд өнөөдрийн зочдоор маань дуучин жүжигчин Джейсон, жүжигчин Цасчихэр хоёр орж байгаа. Тэгээд бид тэд нэг бяцхан тэмцээн яваад яг хэн нь өрөө дарах вэ гэж тэмцээн явуулаад манай хоёр зочин маань ялагдцсан. Тэгээд ийшээ зорин зорин ирдэг нь юу вэ гэхээр манай хоёр маань нэг айлын өрийг бас нэг одоо цагаан сар болж байна те. Нэг айлын өр дарчихъя гэж бодоод байгаа юм аа. Өрийн дэвтэр байдаг уу танд? Байдаг. Байдаг аа. Үзэж болох уу? За. Тий. Хоёр зочиндоо харуулахгүйгээр үзчихье те. За. Пэ базар байна. Энэ хэдэн жилийн хүүхд хүүхдээ дэвтэр байж. Э базар байна надад хацар байна. Надаас гэрэл гэгээ цацарж байна. Яа. Яа. Өнөөдөр жингөө нэг дөрөв мөрт олсон болсон. Явлаа та. Наад дэвтэр чи өрөндөө бүр цуцаж байна. Яа. Харин Джейсон энд хоцож байна. Яа! Өөр юм орж ирсэнгүй шүү уучлаарай. Өр дарчаад бид дөрөв буцаж байна. Яа, өрийн дэвтрийн дүнг харчаад цасаа жоохон гацаж байна. Яана би айх юм дутаж байх вэ? Өө дутаж байна гэж дуусгах байсан тийм. Сүүл зөрчлөө шүү дээ. Сүүл зөрчлөө шүү. Болно шүү дээ. За боли ингээд дуусгая та. Зүгээр амар тэ. За өрийн дэвтэр бол байна. За одоо нөгөө нэг түрүүний хэлдгээр манай хоёр маа рандомоор тэ. А дээрэс нь манай энэ дэлгүүрээс архи пиво зардаггүй байна хамгийн гоё тэ. Архи пиво 6 нэр гэсэн үг тий. Архи пивны өр дараа өр тавьсан хүн байхгүй гэсэн үг. Энэ дээр дандаа одоо амьдралдаа хэрэгтэй хүнс тэ хүүхэд чухта памперс одоо гэр явах юм авсан усуд байгаа. Энд одоо ер нь хичнээн төгрөгийн өр явж байна энэ дэвтэр. Нийт юу? Нийт. Аа зөнтөө байгаа байхгүй. Нэг хүн дээр шигшин бараг сая маяг гарчдээ шүү дээ. Аюулан тэ. Тэгвэл одоо бид тэр бүгдийг дарж чадахгүй юм байна л. А ер нь бол Уул нь бүгдийг дарчий гэж бодож. Тий бас. Энд нэг бас нэг 20 30 мянган төгрөг бол дарчих гэж. Чи бас нэг хүн дээр сая гэхлээр Джейсон миний өгшин хэр байгаа вэ? Нөгөө нэг Яг одоо би бодож байна. Яг одоо би бодож байна. За хоёулаа тэгээ рандом юм чинь яах вэ те тэгэл болохгүй бол би зээлж байгаа л дарчих. Найз чам дээр зээл тавьчих те. Найз нь зээлж байгаа. За ингээд рандомоор одоо сонголтоо. За тэгвэл би ер нь 11 га тийм байв. За би ингээ сүүлээсээ хоёр дахь хуудсыг сонгож байна. Сүүлээс хоёр дахь хуудас. За ингээд манайхаа байхгүй байгаа шүү. За ингээд сүүлээс нь гаргаа. Хоёр сайхан эрдэнэ хүүхэдтэй. За хоёр. За хоёр. Чи. Тэгэнгүүт би 7 сар төрсөн юм чинь 7. 7. Хоёр дахь нүүрийн долоо дахь айл. Долоо дахь айл. Хэд вэ? За энэ яг энэ их чи өртөө мөө? Энэ дарагдаагүй нэг Энэ наач биш ээ. А энэ биш юм уу? Тэгвэл 8 дахь хэл яг дараагийнх нь тий. За тэгвэл энэчээс хэд гэнэ? 7. 7 1 2 3 4 5 6 7. Хэдэн төгрөг? Гайгүй мэн. Энэ мөн үү? Мөн мөн. 31 100. Тийм. За би өгч. Би өгч. Би өгч. Чи тусдаа нэг юм өөрөө Чи яа өөрөө явж. Аль. Ял би өгч ой. Газ энэ дээр Энэ дээр Манайхаа нэвтрүүлгийн журам юм байдаг байгаа шүү. Яагаад гэхээр заавал рандомоор хэд ч байсан хамаагүй 5000 ч байна уу, 5000 ч байна уу те хамаагүй учраас одоо энэ хүнийхээ өөрийг энэ ямар хүн байдаг вэ? Нэг залуу байдаг шүү. Залуу байдаг уу? За тэгвэл Харж энэ болох уу, залуугийн утас нь байдаг уу? Байгаа ах шүү. Утас нь байгаа юу? За. Ч бас юм авч ирсэн. Ихэнх нь дарагдсан юм шүү дээ, тий. Тэ ерөнхийдөө дарагдаа тойгуур л нэг ганц нэг. Гэхдээ ер нь бол ингээд хүнд ингэж итгэж зээл өгнө гэдэг бол бас их том буян шүү дээ, тий. Танай дэлгүүрийн бас маш хамт олон хамт олон шинэ жилийн баярын тий. Шинэ он шинэ оны мэнд хүргэе. Тэгээд одоо бас Монголын сайхан цагаан сарын баяр болох гэж байна. Тэгээд Ер нь цагаан сарын танайхаас нөө юм зээл хийдэг олон хүүхэдтэй ч юм уу тийм айл майл байдгүй. Одоо за нэг ийм гэдэг. Байна уу байна. Би яг явуулын хүнд бол өгдөггүй шүү дээ. Ингээд эргэн тойрон ойр яг мэддэг юм шиг байгаа хүмүүс. Тэгэхээр та амьдралын бас мэдж байгаа за энэ айлын өрийг ерөнхийдөө дараад өгөл гэдэг шиг. Нэгэнт энэ хүртэл зориод ирсэн юм чинь. Тийм шүү дээ тий бас. За хоёр зочин маань л одоо өр дарж байгаа учраас шийдэх асуудал л та. За их 51 бол Их 51-гаа дарчээ юу ч гэсэн. Хэд билээ? 31 100 гэж. За их чи би юу яачлаа? Дарчлаа. За одоо чи өөрөө тэрийгээ гоё дардгийг. А тийм үү? Аа их одоо тэр Миний найз нар. Миний өгшин дарчих уу? Дарснаар. Тал талаар нь дарах юм уу? Тал талаар нь л дарна шүү дээ. Чинь хамт орж иж тийм биз дээ чи. Хаана нэ? Хаана хаана? Тэ на доороос. За за. За. За энэ хүн өргүү боллоо. За энэ хүн ингээд өргүү боллоо. Тийм шүү дээ. За цасаа гэвч. Одоо памперс мамперс зээлсэн тийм айлууд байна. За ингээд дарчлаа. Памперс мамперс зээлсэн айл уу? Ингэтүр гэдэг айлын өрийг л дараад өгч. Энэ Азаагийнх бас айгүй юутай. Тийм үү олон хүүхэдтэй юм уу? Тийм үү айл. Бас дандаа памперс. Тийм. Азаагийнхыг боддоо. Азаагийнхыг боддоо. Азаагийнхыг бодчих. Дээр доор сая сүүлд хүүхэд нь орж ирээд авсан. Сая хүүхэд нь орж ирж авсан. Аа тийм үү. Тэгвэл хүүхэд хүүхэдтэй. Тэгээ. Памперс мамперс зээлсэн дараа. Аа хоёр ингэх гээд байна уу? Ингээд тус Тэгээ цасаар ийг дарчих. Хоёулаа бид тэр нийлд нэг сонгоцсон юм чинь тий. Мань бас нэгийг дарчих бас яах нэг Болж байгаа юм уу да? Зүгээр. Энэ Азаагийнх 85 5 болж. За наадахыг чинь наадах чинь би чи 40 хэдэн За тэгээ саяхан ирж памперс авсан юм байна тий. Тийм байна. За тэгвэл 80 хэдэн гинэ? 85 500 болж. Өнөөдөр хүүхэд нь ирж памперс авсан гэсэн тий. Хүүхэд нь ирж авсан. Ааваасаа зөвшөөрөл аваад утсаар. Аа ямар хөөрхөн юм бэ? За би даръя, би даръя. Яг ингэж хий. Энийг ингэчээ. Аа 80 5 хийцээ маань энд. Хийчлээ. Хоёр чи яасан гоё юм бэ? Би хий гэдэг юм. Нааш нь хийчлээ. Би энэний үрийг дарах юм бэ. Байж хоёулаа ингэ. Ингэ. Чи надаас дараа авах гэдэг юм уу? Аа за ингээ хоёр хүний өөр дарчлаад. За на саяны азаа азаагаа дарч энэ хүүхэд нь ирээд авсан юм чинь. Би нөгөө хүүхдээс явуулдаг байхгүй юу? Өөрөө нөгөө дэлгүүр лүүгээ. Дэлгүүр лүүгээ гэж ахын дэлгүүр лүү. <laughs> Бас зээл тавина. Зээл тавина уу. За азаагийнхаа өрийг ингээд дарчээ. Хамгийн доор нь. А энэ бас уу те. За хоёулаа ингэ. Би бол тэ бас нэг хүүхэд хүүхэдтэй памперс памперс авдаг, хүнс мүнс зээлдэг те. Тий. Тийм нэг айлын өрийг бас дараад дарж өгчих гээд байхгүй юу. Тэгээд эсвэл хоёулаа бас юу яая л да. Аа тийм айл байх юм бол өрийн дараад хоёулаа нэг бэлэг үлдээгээ явъя л да. Бас те. Тэ? Чинь бас цагаан сар болж байгаа юм чинь. Одоо энэсээ гадна дахиад айл дарах гэдэг юм уу? Хоёр ямар саагуу байна. <laughs> Яах юм юу? Зүгээр шүү дээ. Одоо ингээд зүгээр шүү дээ. Одоо ингээ хоёр ард алчхал болно шүү дээ дарчхад. Аа хоёр айл дарсан. Тий, дарсан юм чинь. Одоо тэгээ гурав дахь дарах хоёулаа. 10 3. Тэгээд хоёулаа гоё бэлэг үлдээгээ явъя тэхүү. Яадаг юм сайхан. За. За хоёулаа энэ хараа. За энэ дарж би Одоо зүгээр хэнийг ч танихгүй шүү дээ. Тий, танихгүй юм чинь зүгээр юу яах гээд байхгүй нөө хүүхэд яасан. Тий, хүү эгч мэдж байгаа шүү дээ. Тий. Эгч нэг санал болгоод. Азаагийнх инх төрийнх Хоёулаа энэ инх төрийнхийг боддоо. Яг гоо бид хоёр бол яг нэг их мөнгөтэй биш ч гэсэн те хэрэндээ тааруулаад бас таарчих гээд байхгүй юу. Сая бол бид хоёр ч бас гайгүй шүү дээ нэг 100 гаруй мянган төгрөгийн өр дарчиж байгаа юм чинь. Тэгэл юм чинь багтахгүй шүү дээ. Чи мэдээж хэрэг хамгийн сэтгэлээрээ л яаж байгаа юм чинь. Хамгийн хэрэгтэй юм аа л авч байгаа юм чинь. За ингээд. 592. 592. За наад инх төрийг чинь дарч. За ингээд ингэж хийж манаар яг 100 600 гаруй. Юу гэнэ? Би 100 гарч хүнээр 600 гаргачлаа гэж. За 590 мянга. Яана. За өгчин данс 50 21 07 52 27. Энэ аль утсаа юу? Аа За Гүйлгээний утга. Гурван айлын руугаа уцтаад хэлчихье. Гүйлгээний утган дээр нэрээ бичиж. Би түрүүн цас чихрээс Энэ яг найдвартай бичдэг хүмүүст бол утсыг авч штэ тэгэхгүй бол асууж яаж бичихгүй бол хүүхдүүд нь бас ирээд авдаг байхгүй юу? Одоо хүүхдүүд нь ч нөө архи зээлээгүй юу гэдгийг дандаа ингээ хүнс те ийм зээлсэн байгаа болохоор чи ийм хүмүүстэй бол за хийжлээ. Дараа нь эхнэрийн утсыг олж байгаарай за. Байна уу? Байна уу? Сайн байна уу? Үнэн баяр уу? Аа, Үнэн баяраа би энэ нөгөө нэг влог хийж байгаа хүмүүс байгаа маа. Юу хийж байгаа? <laughs> Нэг влог нэвтрүүлэг хийж байгаа маа. Тэгээд энэ өрийн дэвтэр гээд нэвтрүүлэг дээр явж байгаад санаандгүй нэг айл сонгоод одоо өрийн дарга гэсэн чинь Эко бүрд гээд дэлгүүр дээр санаандгүй айл сонгосон чинь танайх сонгогдчихлоо. Аа за баярлалаа. Үнэн юм уу? Өнөө би энэ өрийн дэвтрийн хөтлөгч Зоригоо байна. Тэгээд энэ удаагийн дугаарт нөгөө дуучин Джейсон тэгээд манай жүжигчин Цас чихэр хоёр орсон юм. Тэгээ айл санаандгүй байдлаар сонгосон чинь танайх сонгогдоод 85,500 төгрөгийн одоо өр байсан дарчлаа шүү. Хэдэн төгрөгийн өр байсан гэлээ? 85,500 төгрөг байсан байна. Аа за. Тий. Баярлалаа. За. Зүгээрээ сар шинэдээ сайхан шинэлээрээ. За за за. За, эрүүл энхийг хүсье. За. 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 Юу ямар сайхан. Өө. Гоё шүү те мэдрэмж. За, хоёр дахь айл. Одоо нөгөө нэг төрийн 500 Аа байна. Инх түрүү. Аа за сайхан өвлж байна уу? Сайн байна уу? Аа бид нар нөгөө өрийн дэвтэр гээд нэвтрүүлгээс ярьж байгаамаа. Байна уу? Аа за. Тэгээд харин бид нар нөгөө санаандгүй байдлаар нөгөө нэг дэлгүүр сонгоод тэгээд өрийн дэвтэр дээр бичигдсэн байгаа нэг айлыг сонгосон чинь танайх гарч ирээд тэгээд Эко бүрд. Эко бүрд гээд дэлгүүрээс одоо 590 мянган төгрөгийн өрийг нь тэгэлж өглөө шүү. Аа за баярлалаа. Зүгээрээ тэгээд сар шинийн мэнд хүргэе. Тэгээд энэ өрийг нөө дуучин жүжигчин Джейсон дарж өглөө. За баярлалаа. За тэгээд сар шинэдээ сайхан шинэлээрэй. За баярлалаа. Та ч сайхан шинэлээрэй. За баярлалаа. За. Ярьчлаа шүү дээ. Ярьчлаа шүү дээ, дарчлаа. Таны хамгийн түрүүнд одоо санаанд чинь бууж байгаа одоо ахмад настай хүн байна уу? Өвөө эмээ. Өөдөөс харсан нэг эмээ байдаг бай. Хэдэн настай хүн бэ? Настай хүн бэ? Насын сайн мэдэхгүй гэхдээ настай хүн байгаа. За бид тэр хүнд бид хоёрын зүгээс бэлэг өгч тэхөө. Тэгээд одоо яадаг билээ? Одоо тэгээд ингээд л дуусчих. Ингээд дуусчих. Тий. Төгсгөлөөний хийн те. Хамтдаа хөөрхөн. За би чи. Йоо. Тасаач яваад ирсэн. Өвлийн үгүй шиг багт. Өвлийн үгүй шүү дээ. Чи өвлийн үгүй За яа. Юу авсан? Би бас ингээл гөөхий юу эргүүлээл явж идэв. Сайхан даана гэж чихэр чихэр ав. Яаж? Яаж? Чи яасан ичимхий юм бэ? Чи яасан нэрлэхүү зөлөг. За. Хэлтэн оруулаад өршихгүй юм уу? Яах яах. Үгүй юу. Царайг нь гаргаа. Яах яах. За. Ороод Эднээс нөгөө нэг 2000 төгрөг авч. Авчаа. Гүйлцгүй шүү. Өгөлжгүй юм уу? За өгч өгч. Яа энэ Жам. Зүгээр л том болоод цасаа олно. Үгүй одоо цасаа өгч байгаа шүү заяа. Жоохон хүүхдүүд яаж байгаа юм чи. Зүгээрээ. Юу яасан юм бэ? За хичээлээ сайн хийцгээгээрэй за юу. Ээ найзтай. Тэр хүн тэндээ боолор. Зүгээр зүгээр. Зү. Бас айр яа. Тийм штэ. Хайр хайр. Энэ чинь л гоё штэ. За баяртай даа. Баяртай. Зам тавьж үгүй. Баяртай. Аа. За одоо дэлгүүрийн эзэн мэдж байгаа хамгийн түрүүнд одоо ой санаанд бууж байгаа одоо өндөр настай хүн байна гэсэн Рабл гэж хүний нэрийг хэлж байна. За тэр хүнд бэлэг үлдээч. Та яг гоё хариуцлагатайгаар. Орж ирэхээр нөхчөөрэй за. Энэ манай манайхтай хамтарч байгаа талх чихрийн одоо төрийн хүндэтгэлийн идээ гэж Түмэн нас брендийн одоо хамт олонны зүгээс сар шинийн одоо тавгийн идээгийн Евэнтэй ингээд үлдээж байгаа шүү. За ингээд та travel хийчихэд. За тэгээ. Сайхан шинэлээрэй гэж сайхан шинэлээрэй гэж дамжуулаарай. Та ч гэсэн сайхан шинэлээрэй. Маш их баярлалаа. Ингээд өрийн дотор влогийг дандаа үзэж байгаа. Яа. За яв. За баярлалаа маш их баярлалаа. За. Баярлалаа эгч. За ажил амжилт. Яа идэхүү. Байвал яг ингээд найз нь ингээд айгүй ингээд Зөндөө урд арсанд баярлалаа. За баярлалаа. Баяртай. За баярлалаа. За нэвтрүүлэг маань одоо төгсөх тийшээ хандж байна. Тэгээд ямар ч байсан өнөөдөр ингээд нэвтрүүлгийн маань урилгыг аваад хүрэлцэн ирж ороод за тэгээд 2 3 чайлын өрийг тэгэлсэн эрхэм хоёр одоо зочиндоо маш их баярлалаа гэдгээ дахин дахин хэлье. Баярлалаа. За энэ гоё нэвтрүүлгийг санаачилж тэ энэ хүртэл ингээ хөгжүүлж яваа Монголынхаа бас өнцөг булан бүрт Улаанбаатар хотынхоо бас бага ч гэсэн айлуудад тус дэм болж явж байгаа та хоёртаа бас халуун баяр хүргэе. Тэгээд энэ бол бас нөгөө үзэх дуртай бас гоё нэвтрүүлэг. Тэгээд энийг битгий зогсоогоорой найзуудаа амжилт хүсье л гэж гоё нэвтрүүлгээ угаасаа тийм. Тиймдээ чи Азад гарсан байхаа. Яа. Туу 6 сар 3 сарын 6-нд тун удахгүй та үзэх байхаа. Тийм тэгээд энэ нэвтрүүлгийн бүх хамт олонд нь бас бүгдд нь баяр хүргэе. Тэгээд гоё үйл, гоё нэвтрүүлэг хийж явдаг залуучууд шүү гэж хэлье да. Маш их баярлалаа. Тэгээ нөгөө өр төлөх яг нөгөө сугалааны айлаас гадна дахиад хоёр айлын өр төлсөн чи бас өмнөөс чи жоохон санаа зовчлаа тэгээ. Бид хоёр. Тэгээ одоо үнийн дүн ч өндөр гараад ирлээ. Тэгээ санаа угаасаа нөгөө гоё сар шинэ болж байгаа юм чи те. Бас. Тэгээд манай хамтрагчдад талх чихрийн зүгээс бид хоёрын зурагтай. Оо ямар өрийн дэвтэр гэсэн гоё юм. Өрийн дэвтэр влог. Хийж болно шүү дээ. Идэлгүй тийм бэ. Өрийн дэвтэр хэргэн ирлээ гэдэг одоо. Энэ хоёрыг чинь зүсээд идэх юм уу? Чи манига чи баясаа. Хувааж идэ. За. Баярлалаа. Сайхан шинэлцгээгээрэй. Баярлалаа хоёр найз. За. Баярлалаа. Тэгээ нэвтрүүлэгтээ үргэлж хамт байдаг үзэгчдээ маш их баярлалаа. Юна ресторандаа маш их баярлалаа. Талх чихэрдээ маш их баярлалаа. Анус Tasty Cheese Platter маш их баярлалаа. Окей. За тэгээ хамтран ажиллаж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Аа бямба гараг болгон 20 цаг 30 минутаас Цэний телевизээр гарч байгаа. Мөн бидний YouTube хуудас дээр байршиж байгаа. Хоёр зочиндоо маш их баярлалаа. Баярлалаа. Ажилд нь уран бүтээлд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье өрөө. 3 сарын 6-нд далаад өгөөрэй. 25 онд хоёрыг өста уран бүтээл ариун байх болтугай. Хураа хураа. Бang bang bang bang. Бang 네, 50자 돈. 형님 이걸 전해달라고 하십니다. 바다는 어디 있어? 몽골 사람이요? 예, 몽골 사람. Монгол юм аа. Надад туслаач. 이 사람들은 누구야? 제 동생 좀 데리고 가야겠어요. 이제 그만하세요. 점심은 인간은 항상 사소한 실수 때문에 죽는 거야. 단 хоёр монгол охин байгаа гэж. хаа. 근데 지금 3 3 хүн хараар ажиллажээ. Бурхны визтэй хөгшин гөлөг нүтэр. Монгол руу чинь зайлуулж чадна шүү. Би чи хууль цаас тоглосон байгаа үстэй. Цагдаад нь хэлчих. 다 끝났어. ичко. Бэй. Нэг дурчилт. Бүжиглэж л та. Шаардлага гарвал ширээнд нь жахаа сууч л та. Эхнэр болж байгаа сонин аж юм аа тий. Газраас ч өрмөө хийж байгаа. Атархаад байгаа юм ааш. 몽골 여자들도 같이 간다. 뭐야 이 새끼들. 몽골 형사들이라고 들었습니다. 예, 씨발 모르는 거야 이게. Одоо намайг дахиад охин харж ирсэн. 몽골 밴드인데 인기가 좀 있습니다, 형님. 예, 시장 바닥에 어머님이 마음처럼 Бас л энэ юм нөгөө цагаан махны хагалгаа хийдэг болов. Нэг орчуулт. Тэгэхээр л мөнгө явуул гэдэг болохоос энэ хоёр. 당신은 똑똑하게 태어났네 오지 마 이거. 어? 이게 지금 몇 번째냐? уучлаарай. Амар 뜨거, амар 뜨거. 못 믿겠어. Би барьцаалсан байна. Миний дүрмээ яаж байна? 3 сараар ирсэн монголчууд ийм хогийн юм боддог байхгүй юу? Эрхэт төрийн. Эрхэт төрийн. Сүлдэн цагдаа. Сүлдэн цагдаа. Би цагдаа. Би цагдаа.